За сайн байцгаана уу хүмүүс дэд e-sport сонирхч хүүхд залуучууда. Тэгээд Lexor 2K Gaming channel-ийн unboxing видео ийм болох билмсэн байна. За тэгээд өнөөдрийн unboxing бичлэгээр за бид юуг unboxing хийх вэ гэхээр Waxy branding Outset AX гэсэн нэртэй ийм mouse хэдүүлээ өнөөдөр unboxing хийх болно. Тэгээд энэ mouse-ыг ямар учиртай яадаг mouse юм бэ гэхээр за сүүлийн үед гарч ирж байгаа Zoe brand юм бол араас яг одоо гүйтс төрүүлэхээр одо тавхиж байгаа нэгэн брэнд байна. Тэгээд энэхүү брэнд нь ерөнхийдөө бол нилээн давгүй маусд гаргаж байгаа гэж миний тооцоолоод байгаа. Яа тэгэхээр та бүхэн хэрвээ ус бичлэгний нэр мөрнөөс эхлүүлээ харсан бол зайву одоо мэрэгчлийн тоглогч Vitality багийн тоглогч зайву энэ маузаар тоглодог байгаа. Тэгээд яа тэгвэл би бас зайвугийн тоглодог маузаар тоглож үзмээр санагдаад бас энэ маузыг ашиглахаар болсон. Тэгээд хэдүүл яа гэжсэн Outset AX e-sport маузыг unboxing хийцгээе. За тэгэхээр бэлэн болсон байна. Задлахад. За тэгээ энэ хүм маус нь Outset яг хайрцагны үгдэх юм бол ингэж голгож онгоодаг хайрцагтай. Outset AX e-sport маус гэсэн юм. Ямар минимал загвартай юм маус байна. За тэгээд задлаад доторноос хэвлээ маус маань ямар хүм маус гэж хамтаарцгаая. Оба за тэгээ энэ хүм маус нь а яг сайтн дээр бол үн 5999 доллар гэж байгаа. За тэгэд энэ Монгол мөнгөнд шилжихээр 170 сая төгрөг болж байгаа маа. Тэгээ та бүхэн ядчихсэн шууд сайтнаас нь цахиалсан болон за тэгээ утгахгүй бас энэхүү брендинг Albios-ны дистрибьюторуд Монголд байдаг болох байх гэж миний бодож байна. За тэгээ энэ яг энэ маус нь болохоор миний таамгаар бол ер нь EC2-тэй төстэй. Зайву гэн. Зөви EC2-тэй ер нь төстэй маус гэж би бас хөвдө бодож байна. За тэгэхээр маусны маань дотлын хэсэг бол ингэж харагдана. За им цагаан юутай стикер одоо энийг одоо наалт гэж ярина л да. За тэгэд энэ хүү наалттай энэ чинь DPI-аас солино. DPI нь мэдээж 400, 800, 1600, 3200 гэсэн DPI тий. За тэгэд та бүхэн хэрвээ Zoe брэндийн мауснуудыг тоглож үзчихсэн бол за 400 нь улаан өнгөөр, 800 нь ягаан өнгөөр, цинхэр нь 1600, тэгээд ногоон нь 3200 гэсэн бас тэмдэгтэй байдаг, өнгөтэй байдаг. За тэгээд мэдээж хоёр дахь дарддаг товч нь бол USB Report Rates буюу одоо бидний сайн мэддэг герц. За тэгээд 128, 500, 1000 гэсэн ийм гурван өөр төрлийн герцээс та сонгоод тоглох боломжтой. За тэгээд энэ хүү харагдж байгаа баруун талын товчлохоор 2 4 8 гэсэн ийм тоотой байгаа. За тэгээд энэ болохоор adjustable click latency буюу одоо маусдык хоёрыг дарах одоо маусник дарахад одоо хүлээж авах хурдыг л болоо энэ дэр харуулна гэсэн үг. За мэдээж 2 нь болохоор 2 миллисекундын хурд. За 4 нь мэдээж 4 миллисекунд. За тэгээ 8 нь 8 миллисекунд. Ер нь бол аль болох 8 дээр нь тоглоно гэсэн үг. Та маус нэгэ дарахад хэр хурд хариулт үзүүлэхийг та өөрөө тааруулна л гэсэн үг. За тэгээд яг их биеийн хувьд гэх юм бол яг энэ харагдж байгаа яг зөвхөн их биеийн мат юм даралттай. За бас энэний цагаан хөлбөр нь байгаа. Тэр нь болохоор зүгээр энгийн одоо бусад маус чиг Revall 100 энэ шиг нэг тиймэрхүү гадаргуутай гэсэн бас тийм юм байна лээ. Би бас бичлэг нэг үтсэн. За тэгээд маус нэг хоёр дарддаг товчлохоор нэг юм жоохон хатуу гадаргуутай, бар зэрэг хатуу гадаргуутай дарахад илүү хөвтэйхэн болгодог юм гадаргуутай. За тэгээд скролны үтх юм бол ер нь EC2-оос хамаагүй илүү скролтой юм шиг надад санагдсан. Гэтэ жоохон хатуу дуу маягийн ийм скролтой маус байна. За тэгээд утасны үтх юм бол ийм даун гадаргуутай ийм утастай. За тэгээд тэр нь ч гэсэн ер нь бас маусыг бас илүү чимжийн гэж миний хувьд бодоод байна. За тэгээд та бүхэн хэрвээ энэ хүү маусыг захиалгыг үсэх юм бол waxy.co гэсэн бас сайтаар ороод шууд захиалга хийх боломжтой. За тэгээд ядчихсэн Zoe брендийг одоо бавхаар гарч ирсэн цоо шинэхэн брендинг маусыг та бүхэн танилцууллаа. За тэгээд YouTube-д subscribe дэр хамаартуу зай. Тэгээд энэ удаагийн unboxing контент маань энэ үрээд өндөрлөж байна.